Сайн байцгаана уу? 7 дахь өдрийн Адвентист сүмийн итгэлийн тахан төсөө. Ариун Шабат өдрийн мэндийг та бүхэнтэй хүргэж байна. Өнөөдөр Дэлхийн Адвентист сүм даяараа шашны эрчлөөний өдрийг тэмдэглэн өнгөрүүлдэг уламжлалтай билээ. Ийм ч учраас өнөөдөр та бүхэнтэйгээ шашны эрчлөө гэж юу? Бидний итгэл бишрэлд энэ хүн шашны эрчлөө ямар харилцаа хамааралтай? Ялангуяа манай сүм чуулган Адвентист сүм маань шашны эрчлөөнд хэрхэн ханддаг? Ямар байр суурьтай байдаг талаар өндөр та бүхэнтэйгээ хуваалцъя. Шашны эрчлөөг ойлгохын тулд хоёр өнцгөөс тайлбарлах нь бол зүйтэй гэж миний би бодож байна. За үүнд нэгдүгээр нь шашны эрчлөө нь хүн эрх талаас тайлбарлаж ойлгох шаардлагатай байна. А хоёр дахь нь шашны эрхийг бидний итгэл үнэмшил болоод манай сүм чуулганы хувьд шашны эрчлөө хэрхэн авч үздэг талаар та бүхэнд өнөөдөр тайлбарлаж та бүхэнтэй хүргье. За, шашны эрчлөө гэдэг бол өөрөө хүний чөлөөтэй сэтгэж бодох, итгэл үнэмшилтэй байх, үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх, итгэл үнэмшилтэй байх бөгөөд шашин шүтэх, эс шүтэх гэдэг эдгээр эрхүүдийг бас өөртөө агуулдаг бөгөөд энэ нь шашны эрчлөөтэй салшгүй холбоотой. Өөрөөр хэлбэл үүнийг бид нар хүний зам ясны эрх гэж хэлдэг. Өнөөдөр хүн төрөлхтөн энэ хүний зам ясны эрх гэдэг нь хичнээн, ариун, нандан, бас халдшгүй гэдгийг нэгэнтээ хүлэнж зөвшөрсөн. Яг гэвэл дэлхийн туршид, олон зууны туршид хүний эрх ямар их жирчгдэж, хүний эрхийн тэмцэл ямар их өрнөж байсныг бүгдээрээ сайн мэднэ. Манай эриний 3 дугаар зүйлс эхлэн Ромын хуульчид анх хүний эрхийг зам ясны эрхийн онлын үднэс тайлбарлаж, одоо хөгжүүлж эхэлсэн бол 1215 онд Английн Magna Carta буюу Английн хүний эрхийн харт бичиг, за Английн хүний эрхийн биел, за Америк нэгдсэн улсын тунхаг бичиг, үндсэн хууль, за 1791 оны Францын хүний болоод иргэний эрхийн тунхаг бичиг гэх мэт эдгээр одоо түүхэн баримт бичгүүдэд хүний эрхийн мөн чанар, агуулга, үнэтэй суурь зарчмууд эдгээр баримт бичигт сууж хүний эрхийн хөгжилд маш их үнэтэй хувь нэмэр оруулсан юм. Үүний дараагаар ялангуяа 19-р зуунд бидний сайн мэдэх дэлхийн 1-2 дугаар дай. Энэ дайны хор уршигаар олон зуун сая хүн амиа алдсан. Үүний үр дүнд хүн төрлөختөн нэгэн санаагаар хүний эрх чөлөө гэдэг бол хичнээн эрхэм чухал байдаг. Ялангуяа хүн өөрөнгөсөн үзэл бодолтой байх, түүнийгээ илэрхийлэх, итгэж бишрэх энэ оюун санааны эрх чөлөө гэдэг чинь ямар эрхэм чухал юм бэ гэдгийг хүлэн зөвшөөрч 1948 онд хүний эрхийн түгээмэл тунхлыг баталсан билээ. Өнөө цаг үед яг бидний амьдарч байгаа энэ цаг үед шашин шүтэх эрх буюу шашны эрх чөлөөтэй холбоотой олон улсын хамгийн чухал гэсэн баримт бичгүүдийг өнөөдөр би та бүхэндээ танилцуулъя. За, мэдээж хамгийн түрүүнд 1948 онд батлагдсан хүний эрхийн түгээмэл тунхлал орж. Мөн 1966 оны иргэний болоод улс төрийн эрхийн факт. За, 1981 оны шашныг бүх хэлбэрээс ялгарлаас ангид байх тухай нүбийн тунхаг бичиг, мөн 1993 оны нүбийн зөвлөмж гэх мэт эдгээр баримтчгүүд бол өнөө цаг үед шашны эрчлөөний энэ үйлчлэлийн одоо үндсэн баримт бичгүүд гэж ойлгогдож байдаг юм а. Яг энэ цаг хүртэл би та бүхэнтэйгээ шашны эрчлөөний хамгийн гол одоо тунхаг бичиг болсон энэ хөө хүний эрхийн түгээмэл тунхахын 18 дахь зүйлийг бүгдээрээ харцгаая. Учир нь бол энэ бол бидний итгэл үнэмшлийн маань ялангуяа шашны эрчлөөний үндсэн одоо ойлголт, үндсэн ухтхныг өөрт агуулт юм аа. Ингээ бүгдээрээ харцгаая. Хүний эрхийн түгээмэл тунхлын 18 дахь зүйл. Хүн бүр чөлөөтэй бодож сэтгэх, шашин шүтэх, эс шүтэх хэрэгтэй. Энэ хүн эрхэнд шашин буюу шүтлэгээ өөрчлөх эрх чөлөө. Бидан боё бусдтай хамтран нийтийн өмнө болон хувийн журмаар хичээл заах, хурал мөргөл хийх, шашны хийгээд зан үйлийн ёслол үүдэх зэргээр шашин буюу шүтлэгэ номлох хэрэгчлөө үнд багтана гэж хэлсэн байна. Тэгэхээр зэрэг яг энэ заалтуул бидний шашны эрчлөөний гол үндсэн бисап мөн чанар нь энэ заалтаас уран гардаг юм. За, үнэгчсэн одоо Монгол Улсын хувьд ч гэсэн яг л эдгээр одоо цохол зарчмуудыг манай үндсэн хуульд заасан байдаг юм аа. Өөрөөр хэлбэл үндсэн хуулийн 19-ийн 2-р зүйлд энэ талаар дурдсан байгаа. Бүгд хамтдаа харцгаая.
Үндсүүлэн 2 дугаар заалтан дээр онц болоод дайны байдал зарласан тохиолдолд үндсэн хууль бусад хууль заасан хүний эрх эрх чөлөөг гагцгүй хуулиар хязгаарлаж болно. Тиймээс хязгаарласан хууль нь хүний амьд явах эрх, итгэл үнэмшлтэй байх эрх, шашин шүтэх, эс шүтэх эрх чөлөө. Түүнчлэн хүнд боловч эрүү шүлт тулах хүндлэг бос хэрцгий хандхыг хориглосон хуулийн заалтыг үл хөндөн. Одоо эдгээр одоо заалтуудыг хэрэв та бүхэн анхааралтай үзэх юм бол хүний итгэл үнэмшлтэй байх эрх чөлөө гэдэг бол маш халдашгүй, ямар ч хуулиар хязгаарлалтгүй хүнээс хувь хүнээс өөрөөс нь салгашгүй эрх гэдгийг маш тодорхой ойлгож болох юм аа. Энэ бүхнээс дүгнээд үзэхэд хүн гэдэг амьтан хүн гэж нэрлэгдэхийн тулд буюу бусад аратан амьтнаас ялгарах хамгийн гол онцлог чадвар бол оюун санаа, ухамсар юм байна. Цонголт хийдэг тийм ээ. Тэгэхээр зэрэг хэрвээ шашны эрхчлөлөө буюу хүний итгэж биширэх эрхчлөлөө чөлөөтэй бодож сэтгэх, үжил бодлоо илэрхийлэх эдгээр эрхчлөлөө байхгүй болох юм бол бид нар ямар хөөрх хилттэй. Магадгүй зүгээр зөнгөөр амьдрдаг аратан амьтдаас ялгахгүй юм. Тийм ч учраас оюун санааны илрэл болсон. Оюун санааны эрхчлөлөний илрэл болсон энэ шашин шүтэх эрхчлөлөө гэдэг бол бидний хувьд маш их үнцэнтэй зүйл юм а гэдгийг бид нар маш тодорхой эндээс харж байна. За ингээд одоо бүгдээ хоёр дахь хэсэг боيو. Ялангуяа өнөөдөр би та бүхнийг шашны эрхчлөлөг Библийн үндэслэл бидний итгэл бишрэлийн үүднээс шашны эрхчлөлийг ер нь юу гэж ойлгох ёстойг өнөөдөр та бүхэнд тоалцъя. Ингээд хамгийн түрүүнд би та бүхэнд юу гэж хэлмээр байна вэ гэхээр зэрэг шашны эрхчлөлөө гэдэг бол ертөнцөөс бидэнд өгсөн үнэт зүйл өв бас гайхамшигт бэлэг юм а гэж хэлнэ. Яагаад гэвэл яг өмнө шашны эрхчлөлөө гэдэг энэ зүйл маань хин нэгэн хүний сайн санаатай хүний сайхан сэтгэлийн нэг илтрэл эсвэл нэг аль нэг улс орны хууль тогтоомжийн хүний эрхийн тэр дээд хөвчлөөр нь хөвчлийн улмаас энэ эрхчлөлийг бид нар олгохтойгүй үнэндээ. Харин ертөнцийн эзэн бидний бүтээсэн агуу эзэн байна. Бидэнд энэ эрхчлөлийг бүр агнаас нь бидний бүтээгтээ энэ эрхчлөлтөөр бүтээсэн юм. Хэрэв бүгд эхлэл номын 1:26 харах юм бол Бурхан өөрийнхөө дүр төрхийн дагуу хүний бүтээлээ гэж хэлдэг. Тэгвэл Бурханы дүр төрх гэж юу хэлж байгаа юм бэ? Мэдээж Бурхан бол эрхчлөлтөө хинээс ч үл хамааралдах төгс хүчит эзэн Бурхан. Тэгвэл яг л энэ утгаараа түүний бүтээлэн ч гэсэн эрхчлөлөө мэдэрдэг, эрхчлөлөөний төлөө төрсөн бүтээл гэж ойлгож болох юм. Тэмч учраас Бурхан анхны хүн Адам болоод Эвад ч гэсэн сонгох эрхчлөлөө өгсөн. Сонгох эрхчлөлөө гэдэг бол энэ бол эрхчлөлөний хамгийн үнд суурь юм а гэдгийг бид нар бас эндээс харж байна. Шашны эрхчлөлөө гэдэг энэ зүйл бол үнэхээр ертөнцөөсөн бидэнд өгсөн үнэтэй зүйл гэдгийг бид нар ойлгох боломжтой учраас бүгд хамтдаа Исая 61-ийн 1-р эшлэгийг бүгд хамтдаа уншъя. Исая 61:1-дэр Эзэн Бурхны сүнс миний дээр байна. Учир нь Эзэн намайг зовгостод сайн мэдээг дэлгэрүүлэхийн тулд томилсон юм. Тэр намайг шаналсан зүрхтэй хүмүүсийн гэдгээр олцлогцсод эрхчлөөг тунхаглаж, хүлээстэй хүмүүсийг чөлөөлөхийн тулд гэж бичсэн байна. Тэгэхээр ертөнцийн Эзэн бидэнд эрхчлөөг өгс юм аа. Хэрвээ бидэнд энэ эрхчлөө байхгүйсэн бол хэрвээ бид нар чөлөөтэй бодож сэтгэж чадахгүй байсан бол хэрвээ бид нар үзэл бодлоо итгэл үнэмшлээ илэрхийлэх тэр тийм боломжгүй байсан бол гэж бодоод үзэхээр танд ямар санагдаж байна? Тийм учраас эзэн бидэнд энэ эрхчлөлөө өгсөн учраас бид энэ эрхчлөлөөг өмгөөлж хамгаалж байх ёстой. Энэ эрхчлөлөөг бид цахин хамгаалах ёстой юм аа. Хоёрдугаарт шашны эрхчлөлөө гэдэг бол эзэн бидэнд өгсөн онцгой дуудлага бас заавар зөвлөгөөнүүдийн нэг юм гэж би хэлнэ. Учир нь дэлхийн шийдвэрлэх цаг хүчит амьдарч байгаа бид бүгдэд нэгэн чухал мэдээг Бурхан бидэнд илгээсэн. Энэ бол шашны эрхчлөлөө. Яагаад бид нарт сүлч үед хэрэгтэй заавар зөвлөгөө шашны эрхчлөлөөр олсон бэ гэвэл магадгүй та бүхэн хэлэх бах. 7 дугаар Адвентист сүмийн одоо үзэл сургаалын цөм тийм ээ бидний одоо үндсэн сургаал юу вэ гэвэл мэдээж бүгдээрээ дуу нэгтэйгээр гурван тэнгэрлэгчин мэдээ гэж хэлэх бах. Тийм ээ. Тэгвэл яг л үүнтэй адилхан. Яг л энэ гурван тэнгэрлэгчин мэдээтэй адилхан бас нэгэн дэлхийн сүүлч үед
Адилтэд сүмийн гишүүн гэгдэж байгаа байгаа л бол бид үгд анхаарах ёстой, бас мэдэх ёстой нэг мэдээ бол энэ шашны эрх чөлөөний асуудал юм. Магдгүй та бүхэн хэлэх байх. За магдгүй сэтгэл яг л энэ зүйлийг сэтгэл хөдлөлөөрөө за эсвэл өөр юм бодлоороо ярьж байгаа юм болоо гэж магдгүй хин нэг юм бас бодож магдгүй юм. Гэтэл хэрвээ тийм бол би танд хэле. Эллен Уайт бол манай сүмийн хувьд зөвлөлийн сүнс, иш үзүүлэгчийн бэлэг авьяастай бурхны сайн мэдээ ертөнцийн эзний талаар, ялангуяа дэлхийн сүүлч үеийн талаар бурхан Эллен Уайт гэдэг эмэгтэйгээр дамжуулж үзэгдлээ, мэдээгээ дамжуулдаг гэж бид итгэдэг. Тэгвэл Эллен Уайт ч гэсэн яг энэ талаар буюу шашны эрх чөлөө дэлхийн сүүлчүүд ямар их чухал зүйл болохыг шашны эрчлөөний талаар ойлголттой мэдлэгтэй бас энэ шашны эрчлөөгөө хамгаалах нь ямар чухал талаар Эллен Уайт ч гэсэн өөрийнхөө бичээсүүдэд хідэнтэй дурдсан байдаг юм. Хэрвээ та бүхэн яг энэ талаар илүү их мэдхийг хүсэж байвал тухайлбал агуу мэтгэлцэн номыг та бүхэнд санал болгож байна. Хэрвээ та бүхэн агуу мэтгэлцэн номыг уншаад үзэх юм бол яг тэндээс шашны эрчлөө гэж яг юу хэлээд байгаа юм? 7-р өдрийн адвентист сүмийн гишүүдийн тухайд яагаад шашны эрчлөөг ингэж их онцгойлж авч үздэг юм? Яагаад ингэж их ач холбогд өгдөг юм бэ гэдгийг магадгүй та бүхэн тэндээс олж харж унших боломжтой юм аа. Тэгээ бүгдээрээ одоо нэгэн библийн эшлэлийг хамтдаа уншицгаая. За энэ бол Матай 10:16. Харагтун би та нарыг сүрэг чонон дундах хонь мэтэлгээж байна. Тиймээс та нар могоош их урт цухантай тагтаа шиг гимгүй бай. Энэ эшлэлийг уншихад танд ямар бодол төрж байна? Энэ эшлэлийг та юу гэж ойлгодог вэ? Тэгвэл би өнөөдөр энэ эшлэлийг шашны эрх чөлөө гэдэг энэ үйлчлэлтэй холбож бас энэ сургаалаар та бүхэнд хүргэхийг хүсэж байна. Учир нь хэрвээ шашны эрх чөлөө гэдэг энэ үйлчлэл, энэ мэдээ мессеж, энэ ойлголт нь дэлхийн сүүлч үе цаг үе амьдарч байгаа бидэнд үнэхээр хамааралтай ач холбогдолтой юм бол бид нар энэ мэдээг зүгээр нэг үл ошоож хайхаж өгч болохгүй юм. Яг тэгэхээр бурхан биднийг яг л итгэл үнэмшлээ хадгалах, хамгаалах, хуваалцахад үнэхээр бэрх хэцүү цаг мөч айсгүй гэдгийг бурхан мэдж байгаа. Магадгүй та бүгдийн хин нэгэн ч гэсэн магадгүй аль хэдийн энэ замаар туулж яж магадгүй юм. Тэгвэл бурхан өнөөдөр хэлж байна. Та бүгдийг сөрөг чонон дундах хонь мэт явуул. Бүгд энэ ишлэлийн төрслийг бодоод үзэхэд үнэхээр боломжгүй санагдчихна. Яаж тийм араатан дунд өргөө хамгаалж чадваргүй хонь байна гэж бодохоор үнэхээр боломжгүй. Гэхдээ бурхан бидэнд нэг заавар зөвлөгөө хэлээд байгаа юм. Тэр нь болохоор зэрэг тагтаа шиг гимгөө байгаараа. Гэхдээ могоош хурц ухаантай бай гэж. Эзэн бидэнд шашны эрх чөлөөний асуудалд та бүхэн анхаарч энэ үйлчлэлээр дамжуулж ухаантай хэрсүү байгаарай гэж уриалж байна. Бас энэ үйлчлэлээр дамжуулж та бүгд бас тагтаа шиг гимгүй бас бурхны нэрийг цэвэр ариун дуудагдах үйлчлэлээр амьдралаар амьдраасаа гэж энэ үйлчлэлийг бидэнд сонгосон. Энэ үйлчлэлийг бидэнд бурхан бидэнд дамжуулж гисэн гэж бас бодож байна. Тийм ч учраас аль 1902 онд 7-р өдөр Адвентист сүмийн ерхий чуулган буюу бид бүгдийн мэддэгээр дэлхийн сүм манд аль 1902 онд энэ хөө олон нийтэд харилцах бөгөөд шашны эрх чөлөөний хилцгийг үүсгэн байгуулжсан байна. Өнөөдөр 119-р жилдээ үйл ажиллагаа явуулж байгаа ийм одоо үйлчлэл ийм хилцс байна. Хэрвээ та бүхэн ингэж харах юм бол үнэхээр зөвхөн магадгүй 7-р өдөр Адвентист сүмд бурхны илгээсэн онцгой мэдээ мессеж онцгой үүрэг учраас магадгүй манай Адвентист сүм маань аль 119 жилийн турш энэхүү үйлчлэгийг хийж яваа. Хов хүнийхээ үднээс би бодохдоо өнөөдрийн Адвентист сүмийн одоо хөгжил цэцгэлэлт бурхны ивэлээр дамжуулж ялангуяа энэ үйлчлэлээр дамжуулж өнөөдрийн Адвентист сүмийн байр суурь хөгжил цэцгэлэлтэд чухал хувь нэмэр оруулсан тийм үйлчлэл, тийм хилцэс гэж би бол хувьда дүгнж бас бодож байна. Тийм ч учраас өнөөдөр би та бүхэнд авриалж байна.
Тийм ч учраас өнөөдөр би та бүхэнтэй энэ хүү онлайн одоо цахим орчинд та бүхэнтэйгээ уулзаж яг л энэ зүйлийг та бүхнээс хүсэж та бүхэнтэй уриалмаар байна. Бүгдээрээ шашны эрчлөөний талаар бүгдээрээ сурж мэдээ. Босод итгэл нэгт ахын дүүсээс босод адвентист сүм цуглаануудаас энэ талаар ойлгож мэдрээ. Тэгэд хамгийн гол нь миний уриалгах заяа гол зүйл бол бид нар өөртөө байдаг ертөнцийн эзнес бидэнд өгсөн энэ итгэл үнэмшил, энэ шашны эрхчлөө итгэл үнэмшилтэй байх, чөлөөсөө сэтгэж бодох, энэ л эрхчлөөгөө бид нар итгэвтэйгээр хамгаалах, дуу хоолойгоо өргөх. Яг энэ үйлчлэлд та бүгдийг итгэвтэй оролцоосоо гэж хүсэж байна. Өнөөдөр дэлхийн үндсэг болгоомжт Адвентист сүм энэхүү жил бүрийн эхэнд онцлог Шабат өдрийн буюу шашны эрхчлөөний энэ өдөр бол энэхүү шашны эрхчлөөний талаар мэдээ мессежийг хүргэхээс гадна бас нэгэн үйл явдал нь яг энэ үйлчлэлд зориулсан хандлага цуглуулдаг байгаа. Тэгэхээр зэрэг өнөөдөр бол бүхэл улс оронд яг энэ үйлчлэлд зориулж мянган мянган 100 одоо итгэл нэгт ахан дүүс минь энэ үйлчлэлд хандив өргөж байгаа. А тэгвэл тэр хандвар нь яг л энэ жил тэр тухайн жилд нь итгэл нэгт ахан дүүсээ сүм чуулганаа өмгөөлж хамгаалах маш олон арга хэмжээнд эдгээр хандвууд зарцуулагддаг байна. Тийм учраас та бүхэндээ урамшуулж бас уриалж хэлэхэд магадгүй нэг удаагийн сургаал номлоор нэг удаагийн мессежээр бид нар бүх зүйлийг өөр юм болгож амжихгүй болох юм. Гэхдээ нэг зүйлийг бүгдээрээ сонцгоо. Ямар ч сүн жил болгоны энэ өдөр 1-р сарын энэ 7 хоногт бид нар энэ үйлчлэгийг онцолдог юм байна. Ялангуяа энэ үйлчлэл бас энэ өдөр бид нар хандив өргөж бид нар өөрсдийнхөө хувь нэмрээ оруулж болдго юм байна гэдгийг 7-р өдөр Адвентист сүмийн ахан дүүс та бүхтэй өнөөдөр энэ мэдээг дамжуулж бас энэ үйлчлэгийг та бүхэнтэй уриалж байна. Бүгдээ хамтдаа нэгэн гишүүн уншъя. 1-р Петр 2:16-17. Чөлөөт хүн мэт үйлд эрэг чөлөөгөө муу муугаар далдлах халахвч болгон бүү ашигл харин бурхны зарц мэт үйлчлээ. Мөн бүгдээ хамтдаа Галаат номын 5-р бүлэг 13-р ишлэлийг бүгдээ хамтдаа үздэсгэ. Ахトゥу нараа та нар эрэг чөлөө рүү дуудагдсан юм аа. Гэхдээ та нар эрэг чөлөөгөө махан биеийн төлөөх таатай боломж болгож бүү ашигл харин бие биедээ хараар үйлчлэл. Эдгээр ишлэлүүдээс харах юм бол нэг зүйлийг маш ойлгомжтой одоо бидгүүд ойлгож харж болохоор байна. Нэгдүгээр тул Бурхан бидэнд эрх чөлөө өгсөн. Амен. Энэ бол гайхамшигтай мэдээ. Харин хоёрдугаард бид нар энэ эрх чөлөөгөө бид нар яг л Бурханы хүслийн дагуу ашиглах хэрэгтэй юм аа. Хизээч бузар мөг дадлах халахвч битгий болго. Харин энэ эрх чөлөөгөө бид нэр үйлдэл болгох хэрэгтэй юм аа гэж саяхан үнссэн ишлээс бид нар ойлгомжтой болж байна. Үүгээрээ бид тавганд юу ч хэлэх гээд байх зэрэг бид нар шашны эрх чөлөөний энэ үйлсэд бид нар итгэвтэйгээр бас оролцох хэрэгтэй юм байна. Тавхны дуу хоолойгоо өргөдөг, үүний талаар суралцдаг, өөртөө хөгжүүлдэг байгаасай гэж бас хүсэж байна. Энэ мэдээ бол дэлхийн сүүлчүүд амьдарч байгаа 7-р өдрийн Адвентист сүмийн гишүүн танд зориулсан. Хэрвээ та өөрийгөө дэлхийн сүүлчүүд амьдарч байгаа үлдгэсэд буюу ремнант гэж боддог бол бас Есүсийн гэрчлэл болох зөвлөлийн сүнс, иш үзүүлгийн сүнсийг хүлээж авсан сүмд хамрагддаг гэж та итгэдэг бол бас та Бурханы 10 хуулийг дагадаг, түүний эрэлдэг, тэсн ядан хүлээдэг тэр л сүм чуулганы итгэгч гишүүн бол өнөөдрийн энэ мөдийг та заавал хүлээж авч хоёрыг бодож нёгийг тунгаагаасай гэж та бүдээсээ хүсье. Учир нь Матай номны 25:13-14 дээр нэгэн бидүүдийн хамгийн сайн мэдээний түүх байдаг. Нэг эзэн маш хол газар аянд гарахаар болж өөрийн боолоодтаа үүрэг даалгавар өгөхөд талант өгөхөд явдаг. За хэсэг хугацааны дараа аянаасаа буцаж ирэхэд зарим боолоод нь бол одоо өгсөн тэр талантыг өсгөөд үржүүлээд эзэн минь ээ таны өгсөн одоо тэр талантыг ингэж өсгөлөө
гэж өгдөг. За үүнд бол эзэн маш их баяртай байдаг. Харин нэг болвол юу ч хийгээгүй зөвхөн газарт болсон байдаг. Би та бүхэнд юу гэж хэлэх гээд байна хэзрэг ертөнцөд зэн бидэнд өөрийн иш үзүүлэгчдэрээ дамжуулж онцгой мэдээ өгсөн. Гэхдээ энэ мэдээ бол зүгээр нэг мэдээд сонсоод өнгөрдөг мэдээ биш. Харин энэ мэдээг үйлдэл үйлс болох ёстой тийм мэдээ юм. Энэ бол шашны хэрэгчлөө. Өнөөдөр бид нар итгэл үнэмшилтэй байж түүнийг өмгөөлж хамгаалдаг. Түүнийг мэддэг. Түүнийхээ төлөө дуу хоолойгоо өргөдөг. Ийм байгаасай гэж хүсэж Бурхан бидэнд энэ хүн онцгой урай дуудлага үрэг даалгаврыг бидэнд өгсөн юм аа. Хэрэв бид нар эрхийнхэн төлөө юу ч хийхгүй бол энэ нөрөө яг л төрийн нэшлэлээр гардаг шиг бид нар эргчлөөгөө үнэлэхгүй хэрэггүй хаосан зүйл мэд хайж байгаатай ялгаагүй. Ингээд төгсгөлд нь бид бүгдийн бас саймддаг Мартин Лютер Кинг гэдэг хүн талаар хуваалцсан. За энэ хүн бол бид бүгдийн саймддгаар бол сүмийн хүн. За дэлхийн түүхэнд иргэний болоод хүний эрхийн талаар цогтой тэмцэх сэдгээр нь бид бүгд сайн мэднэ. Тэгвэл энэ хүн нэгэнтээ ингэж хэлж өөрт хамаатай бүхний өмнө бид дуугаа хураах мөчөөс бидний амьдралын төгсгөл эхэлдэг. Хэрвээ бид өөрсдийнхөө төлөө бас бусдын төлөө эрхчлөөнийхөө төлөө дуугаа хураах юм бол бидний амьдралын магадгүй бидний итгэлийн амьдралын төгсгөл яг тэр цаг мөчөөс эхлэх юм. Тийм учраас итгэл нэгт ахан дүүс мэн. Адвентист сүмийн ахан дүүс мэн. Бүгдээрээ шашны эрчлөө итгэл үнэмшилтэй байх, үзэл бодлоо илэрхийлэх, чөлөөтэй бодож сэтгэх, Бурханаас өгсөн энэ гайхамштай үнд зүйлийг энэ өвийг бүгдээрээ хайрлаж, хамгаалж, нандинж үүний төлөө дуу хоолойгоо зүр сэтгэлээ зориулдаг байхыг би та бүдээс хүсэж байна. Эзэн биднийг эвээх болтугай.